She likes to live like she's Music and wonderful roses. There's Хараар тэтгэх чамраг хайртай бүсгүй. Эрхэм үзэгч та бүхнийхээ орой амгалан айлтгаж ретро аккорд нэвтрүүлгийн шинэхэн дугаар хүрэхэд бэлэн болж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлэгт гэрэл хамтлагийн уран бүтээлчд оролцож байна. Миний зүүн гар талд та бүхний сайн танил цагдаагийн хурандаа Батулд, за мөн Батулд ахын цаа талд зүүн талд Хуйга, за мөнх хоёр мөн цагдаагийн хурандаа, за Айзан хоёрын хүрлээг бол бүгд таньж байгаа. Урлагийн гавьяат зүтгэн. За мөн цагдаагийн гэрэл хамтлагийн хөгжимчин, Айзан хоёрын хөгжимчин, олон хамтлагийн гранд зэрэг тий. Цагдаагийн цол хэлхий баг. За за тэгээд мөн баруун гар талд тулгаа маань сууж байна. Мөн цагдаагийн урдаа гэрэл хамтлагийн гоцл гитарч тийм ээ. Мөн баруун гар талд ахлах дэслэгч Ариунбат. За ийм бүрэлдэхүүнтэй хамт олон хамтлагийнхан маань манай нэвтрүүлэгт оролцож байна. Бидний урилгыг хүлээн авч та сайхан аялгууд хөгжмийг манай үзэгчдэд хүргэхээр урилга хүлээн авсанд баярлж байгаагаа илэрхийлж байна. За сүүлийн үеийн уран бүтээлээс орох одоо гэрэл хамтлагч ер нь уг нь замын цагдаагийн хамтлаг гэдэг байсан. Тий. Замын цагдаагийн 40 жилийн түүхтэй хамтлаг байна даа гэж. Би анх одоо үүсгэн байгуулсан. Үүсгэн байгаа. Тэгээд тэрнээс хойш одоо ингээд 3 дахь үе явж байна. Анх бол улс төрийн дууны хамтлаг нэртэйгээр гарч ирсэн. 1986 онд анх. 40 жилийн өмнөхөр улс төрийн дуу дуулахаас аргагүй ардчил руугаа ороогүй байсан социализм, коммунизмын ялалтын төлөө тэгээд хүчний байгууллага бол улс төрийн дуу дуулахаас аргагүй тийм ээ. А ер нь бол яг бид анх хамтлагаа байгуулах болсон шалтгаан гэх юм бол тухайн үеийн цагдаагийн цагдаагийн ерөнхий газар гэж байгаагүй, улсын цэгцлэх ерөнхий газар гэж байсан тийм ээ. За тухайн үед дарга нь Пүрүү генерал байсан. Пүрүү генералийн өдөртөмжтэй урлагийн үзлэг болсон. Тэгэл тэрэн дээрээс яг одоо тухайн үед бол улсын автын шалган байцсан газар гэж байсан. Газрын бүрэлдэхүүнээс урлагийн үзлэг зохион байгуулсан. Эхлээд бол мэдээж дотооддоо тийм ээ. Дотооддоо урлагийн үзлэгээ зохион байгуулаад тэндээсээ шилтгүүдээ шалгаруулж тэр уралдаан тэмцээнд орсон л доо. Тэр үеэс эхэлж л одоо энэ хамтлаг үүсэж тэн дээрээ бид нар бас нэг хамтлаг болж улс төрийн дууны хамтлаг болж ингэж бүрэлдэн тогтсон юм байна. Одоогоос 20 жилийн өмнө UB Palace-ын тайзан дээр за манай Айзан хоёрынхан бас ер нь энэ хамтлагтай холбоотой байдаг тоглолт хийжсэнийг бид нар үзчихсэн. Тэгээ манай UBS-ийн Вен студийн мэдэрлэгийн Агийн маань талигч Агийн маань бас хамтлагтай их холбоотой байсан. Олон сайхан дууны клипний зураг авалт гэдэг их уран бүтээлд айгүй сайхан дурсамжууд байдаг л да. 20 жилийн өмнө тоглолт хийжсэн. Тэгвэл одоо энэ жил бас удахгүй тоглолт хийх шиг байна. Тий. Аа яг хөө бид нар бас 40 жилийн түүхтэй ч гэсэн дундаа бас завсарсан юм байна. Яагаад завсарсан болох шалтгаангүй мэдээж цэргийн хүн тушаалаар байдаг учраас бүгд л одоо тушаалаар явцгаасан. Тэгээд эргэж нэгдэх нэгдсэн юу бол 1999 онд анх Баянголын замын цагдаагийн засгийн даргаар томилогдож очиод тэгээд энэ ер нь бол энэ улс төрийн дууны хамтлаг байсан хамтлагын ер нь цахилгаан хөгжмийн хамтлаг болгон хөгжүүлье гэсэн үднээс хүмүүсээ судалж явсан. Тухайд бол манай тасагт бол Батулга орондоо маань дэслэг цолтой байлаа. За тэгэл бусд гишүүдээ бол энэ тэндээс авьяастай гэсэн болгоны л одоо дарга бид нэг ийм хамтлаг байгуулах гэсэн юм. Гэж миний хүсэлтийг хүлээж аваад одоо авьяастай хүмүүстэй бас шалгаруулж авсан да. Тэгээд одоо анх хамтлаг бүтсэн байна. Гэрэл хамтлагийг яг бүрэн бүрэлдэхүүнээр нь нэвтрүүлэгтээ оруулах гээд бүрдэж өгдөгөө тал тал тийшээ хуваарлагдаж яваад тулгаач нь Баянголд байж байгаа хамгаалтын тасаг руу очичдаг. Тэгсэн Батулбах хинтээ рүү очичдаг. Харин хинтэд очиж бид нар хинтэд нэвтрүүлгээ бид нэрлэгийн зураг авахдаа ретрогийн зураг аваад баг явах нэг гэрэл хамтлагийн өмнөөс ганцаараа нэг орсон тий. За тэгээ хүрлээ маань ер нь гарант хамтлаг, за цэргийн хамтлаг гэд юутай гэрэл хамтлагтай яаж холбогдож байна? Би чинь 2000 онд айцмынхын нэг цэцэг үн дэр байж байгаад төлзөөрний завсарцсан байсан бид нар. Тэгээд хувьдаа нэг жилүүд он бүтээлчгээд явдаг шүү дээ. Тэгээ байж 2001 онд Драмын театр Арзак тэр панорамчдаг байсан шүү дээ. 100.5 100.5 билүү хэдүүлээ драма хажууд нэг хажууд нэг байсан. Драмт байсан. Тийм. Тэр би нэг жоохон мэдээж хийгээ суудаг байж хаад. Манай одоо намтлагын дуучин хөгжимчин байсан. Бүрлээч инхтэр маань манай тулгай хоёр орж бичлэг хэлгэжсэн байхгүй. Арзакыг таньдаг Арзак төрөг. Тэгэл би байжсэн чинь Арзак би жоохон ажилтай юм чи энэ замын нөхдүүд юм хийгээд өгчөөч гэд. Тэгэл панорамын бичих гээл эхэлж явахдаа л тэгэл хамтлагсан. Тэгээд нэг хоёр дугаар бичсэний дараа нь бид нар утас ширмсөө солилцоод 2-3 хоногийн дараа манай тэр инхтэр над руу ирээд манай энэ хамтлаг дээр хүрээд чинь доор юм Баянгол дөрөв дээр нэг юм хөгжмүүд байгаа. Тэгэл атсан, тэгээд атсан чинь бас боломжийн хөгжим авах дуртай. Тэг би явах чөлөө дор уцаа сул эргэж байгаа чи тэгэл. Тэгэл хөгжим яагаад гэсэн чинь тол дор наад нь чи би хэлээд айсан юм аа. Би нөгөө итгэчихгүй нөө бодоолын хөгжмөр л байж байгаа. А дээр батал дараад хэлсэн чи явж ороод уулзчих. Би хэлсэн байгаа хэрэг дахиад очихгүй дээ. Тэг өөрөөр дахиад орсон чинь дарга чинь 5 итэж ш багийнх чинь. Эй гурширэн амар ууртай асууж. Яах ч юм чи. Өнтөө уулзахгүй юм чи. Гараа байж чи. Юу сүртэй харагдаж байгаа юм. Буцаа ингэдэг чинь үүш. Чи амар ууртай гар биш үү? Би бүтэхгүй юм байж гэж. Гүй үчи байж энэ чамайг ойлгоогүй байхгүй. Тэгээд нэг 10 20 минутын дараа дараа гарч ирж байгаа гэсэн чинь ой юу вэ гэсэн. Шат ондор бод. Тэр өдрөөс бидний юу гэсэнтэй би нийттэйгээ холбогдоод тэгээд одоо чи 2001 онд чи 2020 баг 25 жил. За тэгвэл хүрлээ 2 дугаар үеийнх нь гишүүн болж тарах гэдэг баг тий. Гэж юм гэсэн үг тий. За. За тэгэхээр нэвтрүүлгийнхаа эхний дууг одоо нөгөө бэлтгэл дээр нь би тэд яг бэлтгэлийн хувцастай байхад юугаа дуунуудаа дараалуулаад бичээд авцсан. Тоглолтыг нь тий. Тэгээд эхний дууга ямар дуу цагдаа Монгол цагдаа байлаа тий. Тэр дууга сонсгоо. За тий. Эгсэн жагсаа шиг дайчин явхаатай тумгаартынхаа амгалан хамгаалахаар төр устан өрсөн андгай тангарахтай төр устан өрсөн андгай тангарахтай гэрэлд сүдэн амьдралын харгүй гээгээ дарсан эхэм алдартай Орслоо сэтгэлээр харсан Монгол цагдаа сэтгэлээр харсан Монгол цагдаа автаж олсонтон тулах түшигтэй албан дан сэтгэлтэй цагдаа үвэн дуутай хорвоогийн жаргалыг бүрэн хийсүдэрс цэжэрэ хаа Тэжэрэ хасан гэрэлд сүдэд амьдралын харгүй гээгээ дарсан эхэм алдартай Сүүдгэр хүний орслоо сэтгэлээр харсан Монгол цагдаа сэтгэлээр харсан Монгол цагдаа. Олондоо сэтгэлтэй эгсэн жагсаат шиг дайсан жавхаатай түмэн ардынхаа амудан хамгаалтай төр устан өргөсөн андга тангарагтай төр устан өргөсөн андга тангарагтай гэрэл сүдэд амьдралын харгүй гээгээ дарлсан эрхэм алдартай Бүүдгэр хүний орслоо сэтгэлээ харсан Монгол цагдаа сэтгэлээ харсан Монгол цагдаа гэрэл сүдэд амьдралын харгүй гээгээ дарлсан эрхэм алдартай Бүүдгэр хүний орслоо сэтгэлээ харсан Монгол цагдаа сэтгэлээ харсан Монгол цагдаа. Ретро аккорд аккорд аккорд. За сая бидний сонссон юм Монгол цагдаа болж хэн сонссон. Би FM радиод байхад энэ дууг их явуулдаг байлаа. Энэ дууг Баянголын Батал дарга их мэдчилгээ хүмүүс их захиалдаг байлаа. Цагдаагийн албанд олон жил ажилласан даа. Тэгээд манай студ замын цагдаагийн нэвтрүүлэг хийгээд тий гац нэвтрүүлгээрээ олон жолооч нарыг урамшуул шагнадаг байлаа. Энэ дууны зохиогч аян манай хүрдээ үгийг би тэр тэгэхээр энэ хоёрдугаар үе дээр хийгдсэн дуу байна шүү дээ. Хоёрдугаар. Тэр нөгөө Баянголын нийгмийн даатгалын тэнд байранд байрлдаг гэж хад хийгдсэн дуу байхгүй. Нэг мундаг ах байсан Сүхбаатар нэг хөгжмөн зохиолч ах энэ дуу таничлан дайсан байсан тий. Тэгээд сонссон тэр бол гоё аюу байсан. Тэгсэн чинь би бас нэг бацаа шүү дээ би чинь нэрс чинь тэгээд за арай биш нэг айхөө зэхэн мөхөд болохоор жоохон арай л паналтай санагдав. Жоохон тийм цэргийн маркын жоохон явсан хийчихвэл яах вэ? Баталдахаас. Аа. Тэгээд тэр хоёрдугаар хөлбөрөөр нэсэн чи хоёр аяттай дуу юм байна. Аа. Хоёр аяттай. А тэгээ яг хөрлөгийн юугаар бол тоглолтын дээр ихч дуулагддаг тий. Тий. За тэгээд замын цагдаагийн хамтлаг байж байгаад одоо бол шууд ерөөсө цагдаагийн ерөнхий газрын хамтлаг болсон байна шүү дээ. Тий, ер нь бол бид нар яг цагдаа хөгжмийн хамтлаг болсныхаа дараа бол нэлээ олон одоо өстой яг цагдаагийн албан нэгжүүдээр тоглосон л доо. Тэгээд сүүлдээ ерөнхий газарт бид нар чинь өөрсдийнхөө дуунуудыг шалгуулад. Тэгээд тэндээс тухайд бол цагдаагийн ерөнхий газрын дарга амрууд гэж одоо манай ахмадын орон дарга гэж амрууд генерал байсан байхгүй. Тэгээд бид нар цагдаагийн ерөнхий газрын зөвлөлд юм дуунуудад ер нь танилцуулъя. Тэгээд дээрээс нь бас тус дэмжлэг авъя гэсэн үднэс бид нар сонирхуулсан үзүүлсэн. Тэгээд л тэндээсээ бид нар Амрууд генерал бидэрт бидний одоо дуу таалагдсан юм шиг байгаа гэдэг. Таалагдаа тэгээд бидэрт аппаратур, микрофонууд, тоогоодууд техник тоног төхөөрөмжлөл дандаа л хүний юмар бид нар тоглодог байсан. Энэ гэрэл гэдэг хамтлагтай яаж холбогдсон юм бэ гэхээр 20 жилийн аваараа UB Fast энэ гэрэл хамтлаг анх тоглолтоо хийх гээд тэр үед нь би тэр UB Fast-ыг хариуцсан цагдаагийн хэсгийн дарга байсан 10 дугаар бол. Тэгээ манай нөхдүүд ирээ бид нар чи Баянгол дүүрэг цуг энэ хэд маань замын цагдаа би одоо 90% журмын чиглэлээр ажилладаг байсан. Тэгээд ийм ийм тоглолт хийх гэж байгаа одоо танаа наа чи хийвэл яах вэ гэдэг. Тэгээд бид нэр ярилцаад цуг тэр үеийнх нь удирдлага одоо баяр захирал, баясгалан захирал энтертэй уулзаад тэгээ ингээд цагдаагийн хүмүүс ийм авьяастай хүмүүс ингэж байгаа бол бид нэр дэмжийа, туслая гэд ингээд анх энэ UB Fast тоглолтоо зохион байгуулад Монгол цагдаа гэдэг тоглолтын эхнийх нь тоглолт гэж явчихсан баха нэр нь. Монгол ингээд одоо би нэг урд нь хамт ажилладаг ч гэсэн урлаг талаас нь бол би мэдэхгүй. Тэгээ тухайн үед мэдчихсэн. Тэгээ тэрнээс хойш нөхөрлөөд яг нэг байгууллага нэг зорилгоор ажилладаг өсөд хамтраал явдаг байсан. Тэгээ одоо ам халсан дээрээ гэдэг шиг яагаад энэ тоглолт болох болсон шалтгааныг ярих юм бол сая 2025 оны 11 сард Монгол хурандаа нийгэмлэгийн 90 жилийн ой болоод. За хүрээндээ цэргийн болон хууль сахиулах чиглэлийн байгууллагуудын 11 салбар байгууллагуудын зөвхөн хурандаа нарын донд урлагийн тийм үйлчлэг болоод. За тэрэн дээр тэгээд бид хэд нийлээд нэг хоёр дуу тоглосон юм аа. Тэгээд тэр урлагийн наадамд төрүүлээд тэгээд тэрнээсээ ер нь жоох урам авлаа. Тэгээд нэг хамтлаг гээд нэлээ олон жил явсан. Хэдүүлээ нэг тоглолт хийвэл дараагийнхаа бие даасан тоглолтыг одоо 20 жилийн дараа хийвэл яах вэ гэд ярилцаад ингээд шийдээд. Аа тэгээд одоо цагдаа дотоодын цэргийн Ахмадын хорооны дарга хошууч генерал Амар бол дарга одоо түрүү энэ хэдийг хөгжмөр анх гарахт нь дэмжижсэн хүн маань одоо Ахмадын хорооны дарга болоод. Тэгээ бид нэр ийм ийм санаа оноотой ийм байна гэсэн шууд дэмжсэн. Үгүй та нар тоглолтоо хий. Тэр байтугай одоо цагдаагийн Ахмад ажилчид хөдөө гадаа орон нутгаар цагдаагийн албаагч тэдний ар гэр ард иргэдэд соён гэгэрүүлэх ажлынхаа чиглэлээр ингээд тоглоод явъя, хамтарч ажиллая. Гэт ингээд энэ тоглолт маань шалтгаан болоод тоглох болоод явсан. Дараад нь бид нэр бэлтгэлээ хийж хагаад сая цагдаагийн ерөнхий газрын дарга хошууч генерал бол даргад танилцуулаа. Бид нэр ийм ийм тоглолт хийх гэж байгаа. Гэдгсэн өө дэмжлэгүй яах вэ? Одоо бид нар чинь Ахмад үеэ дэмжихгүй бол ямар хүмүүсээ дэмжих вэ? Та нарыг бүрэн дэмжийа, бүх талаас нь дэмжийе. Гэт ингээд цагдаагийн байгууллагын 105 жил. А замын цагдаагийн хуучнаар замын цагдаа одоо тээврийн цагдаагийн албаны 90 жил. Мөрдөн шалгах албаны 80 жил. Нийслэлийн цагдаагийн удирдах газрын 100 жил болж байгаа. Энэ хүрээндээ та нар одоо тоглол ямар вэ гэд бид нэр тэгээд маш их баяртайгаар хүлээж аваад тэгээ энэ тоглолт маань зохион байгуулагдах болоод ингэ байж байна. Ийм төвхтэй. За их олон жил олон ойн жил энэ жил тохиож байгаа юм байна шүү дээ. Дандаа тэгш ой. Тэгш ой тэгээ тий. Манай нэр Ахмадын цагдаа дотоодын цэргийн Ахмадын хорооны 60 жилийн бас болж байгаа. За их олон ой давхацсан. Тэгээд зөвхөн тээврийн цагдаагийн замын цагдаагийн биш ер нь ерөнхий газрынхаа хамтлаг болоод их өргөжж байгаа юм байна шүү дээ. Тэгвэл дараагийн дуугаа ямар дуу? За дараагийн дуу Монгол гэр. Монгол гэр. Тийм Монгол дараагийн энэ Монгол гэр чи зохиогч нь юм билээ. Өчигдөр хэн төлөө үгийн Бадрал. Бадрал. Соёлын дөрвөний ажил. Одоо энэ Нисванаас цацаагийн аа тий. Цацаагийн аа. Хиний төлөө гэж нэрийг хэн гэдэг лээ? Төвшин төр. Төвшин төр Багнуурын. Багнуурын төвшин. Тий. Энэ их гоё дуу шүү дээ. Тий. Тэрийг анх манай инх төрт өгсөн юм бэл. Тэр тухайд бид нар яг нийж багтаа бол бий болсон тийм ээ. хулдрах талнутагт зэрэглэндэнч умбах Монгол гэрүү тарааж тавьсан тан шигэ талдан цайрах Монгол гэрмэн хинийч ордоноос ч илүү хэнцэр ганган Монгол гэрмэн эртний үеэс уламжлалтай эцгийн минь голом Монгол гэрмэн зундаан зусаж намар нүдэлдэг өвөлдөн тухлаж хавран сэлэгдээ цагийн айса нүдэлж болдог цагаан асарт Монгол гэрмэн хинийч ордоноос ч илүү хэнцэр ганган Монгол гэрмэн эртний үеэс уламжлалтай эцгийн минь голомт Монгол гэрмэн хулрах талнутагт зэрэглэндэнч умбах Монгол гэрүүд тарааж тавьсан тан шигэ талдан цайрах Монгол гэрмэн хинийч ордоноос ч илүү хэнцэр ганган Монгол гэрмэн эртний үеэс уламжлалтай эцгийн минь голомт Монгол гэрмэн хинийч ордоноос ч илүү хэнцэр ганган Монгол гэрмэн эртний үеэс уламжлалтай эцгийн минь голомт Монгол гэрмэн эцгийн минь голомт Монгол гэрмэн Энэ их гоё дуу. Тэгээд энэ нөгөө бэлтгэл дээр сая энэ дуу ингээ манайх үзэгчид ч гэсэн сонсоод гэрэл хамтлагийнхан бас арай их гоё ансамблтай гэдэг юм уу, найруулга юу энэ төр их гоё болсон бай. За тэгээд тулгаа одоо соло гитар тоглодог. Би ч одоо нөгөө зам тээврийн ослоос сэргийлэх манай дижитал студийн гарц нэвтрүүлгээр их ч уулзалтдаг. За хоёлаа гарц дээр бол зөндөө одоо нэвтрүүлэг хийлээ. Одоо ретро аккорд ор гэж уулз хулгандоо л хэлдэг тий. Тэгээд эдгүрт гарсан байна бол орох хэрэгтэй байсан юм уу юу? Ер нь бол цаг хугацааны хувьд бол тэгж л таарад байна л да. Аа. Тийм тухайн үед одоо тэгээ нөхцөл нэг сайн бүрдэж өгөхгүй. Бит хоёрын одоо уулзах болсон шалтгаан юм хийжсэн юм маань ер нь голцоол замын хөдөлгөөний аюулгүй байдалтай холбоотой түүнээс урьдчилан сэргийлэх чиглэлээр л олон нийтэд одоо сурталчилсан. Ийм л нэвтрүүлэг дээр хоёулаа ерөнхийдөө хамтран ажилладаг байлаа. Тэгээ мэдээж тухайн үед бол одоо нөгөө хамтлаг маань юу болж байна нэг та хэд маань ретро аккорд нэвтрүүлэг дээр нэг орохгүй мүү гэдэг ийм байдлаар л уулзч ярьдаг байсан. Тэгээ нөхцөл юмнууд нь тухайн үед бүрдэж өгсөнгүй л дээ. Тэгээ байж байгаа яг өөрийн чиглэл дээр одоо үед залуу гараач гарах юм тэтгэврт тий. Тэгээд одоо өдөөд л одоо ингээд гавьныхаа амралтанд гарснаар хойно ингээд уулзтал ийм л одоо хувь тохиолдол байсан байна тийм ээ. Тэгээд ер нь сая тулгааг нэрээ хэлснээр битээр Батал дараагч би тий зөндөө нөгөө урьдчилан сэргийлэх ажлыгээд яг энэ манай энэ нэвтрүүлэг бас хувийн студиудын нэвтрүүлгийн хийсэн юугаар тоогоор айгүй дээгүрт ордгийн шнэ. 1000 хэдэн дугаар хийсэн. 24 оноос хойш гэдэг чинь 22 жил гарц нэвтрүүлэг замын цагтаа тээврийн цагтаа ажиллаж байгаа. Жил 52 дугаар явдаг гэхэр чинь 22 жилд хэд 1000 гаруй авчихсан л байна. Өвцөн байдаг. Тэгээ яг уу одоо тэгээ замын цагдаатай болохоор нөгөө зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх, зам тээврийн ослыг бууруулах 20 он гэхэд ер нь дэлхийн улсууд зам тээврийн ослоор нас барагчдын тоо маш их болно гэдэг байсан. Тэгсэн тэр ДМБ судалгаагаар тийм тоо байсан бол манай замын цагдаагийнхан гэдэг юм уу ер нь тэгээд олон нийттэйгээ их сайн ажилласны үр дүнд автомашины тоо тэгж прогрессоор өсөж явахад ослынхон тоо бол бас хэмжээнд нь барьсан байдаг тийм үзүүлэлт байгаа гэдэг. За тэгээ ретрогийн дундуур амар автын ослын явуулчлаа. Дараагийн дугаар ямар дуу байлаа? Бас цагдаагийн дуу. Энэ замын цагдаа бүсгүй. Энэ дууны түүх гэх юм бол манай тэр замын цагдаагийн эмэгтэйчүүдийн зөвлөл гэж байдаг. Манай эмэгтэйчүүдийн зөвлөлийн дарга Эрдэнэ Чимэг маань надад нэг хүсэлтэй байд. Багийнхаа одоо нэг зөвлөх эмэгтэйчүүдийн тухай нэг дуутай болмоор. Тэгээ за даваа шүлгэнүүд аваад ир тэгээд ямар ч байсан одоо дуу бүтээж өгөхөөр амлчихсан. Тэгэл одоо янз янзын шүлэг ирнэ. Тэгээд зарим таалагдахгүй. Тэгээд нэг шүлэг ирж тэрнийг би хүрлээдээ өгч хүрлээ маань ай хийж Ариун бат маань дуусан түүхтэй. 16 онд санаад байна тий. 16 онд чинь нөгөө зам цагдаагийн газрын 80 жилийн 80 жилийн үед тэрний клип нь яг тэгвэл яг тэр жилийнхээ тэр жилийнхээ Мартин 8-аар байсан баггүй юу? Тэр Мартин 8 17 оны Мартин 8-аар бол яг юм бэлэн болчихсон. Клип нь гарсан юм. Тийм зураг авалт өдр нь бол миний сайн санджгаар бол тэр өвөл яг хийгдчихсэн. Энэний ер нь энэ бас энэ клип дүрсжүүлэх ажлыг бол манай одоо урьдчилан сэргийлэх хэлсэн. Урьдчилан сэргийлэх тасагт байсан одоо манайхан сайн мэднэ. Цагдаагийн дүрэндээ инхтер гэж. Инхтер маань ерөнхийдөө энэ юуг санаачилж энэ дүрсжүүлэх ажил юмнуудыг хийж эхнэр. Тийм манай Эрдэнэ Чимэг гэр бүл нь тийм байна. Зам цагдаа бүсгүй маань ер нь бол ингэж бүтсэн түүхтэй. Үгийг нь бол одоо миний санджгаар манай бичиг иргэн ажилтан болор цэцэг алхаж байсан. Аа зөв. Тэрний үг гэдэг. Аа тэгээ эмэгтэйчүүдийн зөвлөлийн дараа манай инхтэрийн гэргээ. Тий. Зөв. За тэгэд Ариун Батын дуулсан өглөө нар бандаа замын голоор бүсгүй цагдаа бүсгүй яваад гэдэг. Тэгээд яг л нэг тийм Өглөө орсоод тийм. Ер нь шөнө өдөр шөнөгөл зам дээр ажилладаг улсууд шүү дээ. Замын цагдаа бүсгүй тухай их гоё дуу байлаа шүү. Тэгэл жил болгон бас эмэгтэйчүүдийн баяраар бүсгүүчүүдэд зориулж тэр дуугаа дуулна. Тэгээ бүсгүүчүүд маань бас их гоё гоёор хүлээж авна. Тэгээ тэр дуугаа бас ингээд бөөнөрөө бүгдээрээ мэддэг болцсон. Ингээ хамттаад болохоор бол миний хувьд бол мэдээж маш сайхан. За тэгвэл энэ дуугаа сонсъё. За тэг. Өглөөний ургах нарнаар замын голоор алхалж үжшин бүрийг тасартал шүглийн дуутай хансаж жаргах ургах шаргал нарны орон зайг цогцолж чексадын цэрэг шиг жавхаадсан замын цагдаа бүсгүй Эчин цагаан сэтгэлтэй ихэнсэг Монгол дагн эгэл түмэндээ хүндлэгдсэн замын цагдаа бүсгүй шуурган дундуур албаа гүйцэтгэн хөдөлгөөн цогцолж шаагсан бороотой зунаарч аянгын гэлбатай хоршиж өндөр төрийн тангарахтай соёмбон мөрдөс тусгүй үүрэг авсан тушаалтай эгэл Монгол бүсгүй эчин цагаан сэтгэлтэй ихэнсэг Монгол дагн эгэл түмэндээ хүндлэгдсэн замын цагдаа бүсгүй. Ард түмнийхэн амгаланхийг хамгаалан сахиулж аллаг гэрэн төхөрөр хөнгөн шуурхай зохицуулж алтан амиа хуваалцаж ард түмнээ хамгаалсан амгалан төрийн тангарахтай замын цагдаа бүсгүй эчин цагаан сэтгэлтэй ихэнсэг Монгол дагн эгэл түмэндээ хүндлэгдсэн замын цагдаа бүсгүй эчин цагаан сэтгэлтэй ихэнсэг Монгол дагн эгэл түмэндээ хүндлэгдсэн замын цагдаа бүсгүй. Замын цагдаа бүсгүй гэдэг дуугаа сонсчлаа. Тэгтэл одоо цагдаагийн тухай бас их олон гоё дуунууд байдаг. Цагдаа бүсгүй энэ төр гэсэн бас дуу байх уу юу? Цагдаа цагдаагийн байгууллага дуудах дуунууд бий. Ер нь жоохон энэ нөгөө гэрэл хамтлаг маань замын цагдаагийн анх хамтлаг байсан учраас жоохон замын цагдаа бүсгүй гэж жоохон тий жоохон онцолж. Тий. Дараагийн уран бүтээлүүдээ бол одоо ерөнхийд нийт цагдаа нартаа зориулах байх тийм үү? Ер нь тэгээд энэ манай хүрлээ энэ айзан хоёрынхан бол манай энэ рок, поп, эстрад, хип-хоп, за нийтийн дуу гэдэг ер нь энэ дуу хөгжмийн салбарт бол жанр жанр төрөл төрөлд нь одоо ингээд уран бүтээлийг хийж, аранжировк, найруулга, дуу бичлэгийг хийж хэдэн нэг үеийг ер нь авч явж штэ. Айзан хоёр хамтлаг байгуулагдсан үеэс өнөөдрийг хүртэлх энэ одоо Монгол дууны энэ бүх нийт сангийн бол сүүлийн энэ 30 хэдэн жилийн бол ихэнх хувийг энэ одоо ган төр аранзаа хөрлөө эдгээр одоо энэ гараар гарсан байгаа тий. Тэгэхээр одоо саяхан бас хөрлөө маань урлагийн гавьяат цол зүтгэлтэн болсон. Яалтчгүй 90 оноос хойш уран бүтээл хийж исэн улсууд бол гавьяатаа авахд бол хинч марахгүй. Одоо хөрлөөгээ төрийн ордны гаднаас ингээ гараад ирэхээр аргагүй. Одоо манай Цэцгийн Батболд энэ төр бол 40 жилийн өмнө 90 оноос өмнө эстрад урлагт орсон улсууд бол энэ гавьяа шагнал бол хүлээн зөвшөөрөгдөв шүү дээ. Тэгэхээр хөрлөөдөө ийм сайхан бас уран бүтээл энэ сайхан цол тэмдэг гавьяа болсон бас үзэгчдийнхээ өмнөөс баяр хүргье хамтлагийнхаа өмнөөс. Тэгээд манай Айзам хоёр хамтлагийнхныг би бас нэвтрүүлэг эхэлсэн цагаас эхлээл нэвтрүүлэгтээ орохыг уриад тэгээд New Star дээр нэг хамтлагаар нэг авсан тий. Тэгээ хөрлөө маань одоо хоёр дахь бол орж байна. Батал дагуул хэд хэд орчиж байгаа шүү. За дараагийн дуу маань ямар нөгөө гэрэлт агш. Гэрэлтэх агш. За зохиогч нь Миндоёгон шүлэг. Миндоёгон шүлэг. Тэгээд би сүүлд Миндоёгон шүлэг гэж мэдсэн л дээ нэг юм дээр. Би нөгөө нэг юм дээр патрон грамлтан дээр нэг хэсэг ус байжсэн. Тийм жоохон ажиллаад. Тэгж яхад хүний юм ингээд түүхийн тэр нэг клубын дээр өгсөн байсан юм дээр шүлэг үйжсэн. Автор бичигдээгүй. Тэгээд хайрцаг нь айгүй гой санагдав. Тэгээд тэрийг аваад нэг утсан дээр ингээд нэг юм авчдаг шүү дээ. Тэ. Шүлгээд юу вэ? Тэ, зургийн дараад. Тэгээд тэрийгээ дараа нь нилээ сүлд нэг утсаа ингэ шүлжсэн чинь тийш шүлэг гараад тэгээд тэр энэ шүлэг өөрөө айгүй гоё тийм шүлгийн хал тэр нөгөө аяны явж идэг гэдэг шиг тийм гоё хөлтэй. Тэ. Тийм. Игээл гэл. Санагдал. Вагийн хавийн нэг ийм дуучлаа та нэг яагаад үзэх вэ гэл. Хамгийн тод гэрэл байдаг. Бүрэн хит бүсгүй хүн илүү царайлаг харагддаг. Эмигний шигтгэ үчээр ганцхан гэрэлтдэг. Эмэли мөнгөн бавар шөнөөр ялалцдаг. Тэнгэрээс бороо асгаран орхоор дэлхий ертөнцийг сэргэн гигүүж үлэн чөлөөний цайгаар нар тусгаад үлгэр энд амьлах шиг хүмүүда цэцэг үчээр дэлбэгэнэдэ хүүгүр мор зөвхөн үр хаяаруулж янцгаадаг дуудуулах сэтгэлийн бүрэн хит туяардаг дурлсан цагтаал хүн хамгийн гэрэлтэй байдаг. Тэнгэрээс бороо асран орхоо дэлхий ертөнцийг сэргэн гигүүлж үлэн чөлөөний зайгаар нар тусгаад үлгэр Шигтгэн үчээр ганцхан гэрэлтэлээ. Эмэлийн мөнгөн бавар шөнөөр ялздан. Тэнгэрээс бороо асран орхоо дэлхий ертөнцийг сэргээн гүйж үнэн шөнөөний зайгаар нар тусгай үлгэр энд амьдах шиг. Тэнгэрээс бороо асран орхоо дэлхий ертөнцийг сэргээн гүйж үнэн шөнөөний зайгаар нар тусгай үлгэр энд амьдах шиг. Ретро аккорд аккорд аккорд. Хуйгаа маань Баян голд байсан тий? Би анх хөдөө Ховдон аймаг цагдаагийн байгууллагт анх ажиллаад. Тэгээ Ховдон аймагт ажиллаж байгаад Улаанбаатар хот руу шилжиж орж ирээд нэг жил гарангийн дараа UB Palace-т тоглолт гэрэл хамтлагийн тоглолт анх удаа үзэж. Тэгээд одоо тэгэхэд чинь одоо Батуулдаар Тулгаадар хөрлөөгаа яад тэгээд бас бусад гишүүд нэгээд тоглож анх гэрэл хамтлагийг дэрж одоо UB Palace-т анх үзээд. Тэгээд одоо бас мундаг хамтлаг байл. Бид нар ч одоо хөдөөрөөс ирсэн хүмүүс чинь бас энэ хөгжмийн сайн ойлгохгүй нөхцөл явж байгаа шүү дээ. Тэгээд дараа нь хөгжим тоглодог хүмүүс энэ төр хайж байгаа сураг гараа Батуулдаар дээр очиж уулзаад би нэг хөгжим тоглолт юм сонирхт юм аа тэр зааж амаг шалгана гэдэг. Тэгээ намайг соёлын төврөө давж аваад нэг харангийн бэлтгэлийн байранд. За чи юу тоглодог үзнэ яаж амаг шалгана гэдэг. Тэгж анх одоо Батуулдаар одоо шалгуулж. Тэгээ бас Батуулдаар одоо гологдонгуу. За одоо яах вэ ямар ч гэсэн яа нэг сургаад авъя даа гэсэн юм гээд. Тэгээд одоо гүндээ хийж эхэлжсэн. Тулгаад хоёр чинь Баян гол цуг байсан тий? Үгүй би Чингэлтэй дүүрэгт байсан. Чингэлтэй дүүрэг. Чингэлтэй дүүргийн замын цагтаа. Оо би хөдөөнөөс ирээд Баян гол. Баян гол гэж бодоод байсан. Тий, тий, сүүлд Баян гол. Сүүлд Баян гол. Тий. Тий. Сүүлд. Тэгээд тэрнээс хойш тэгэл өнөөдрийг хүртэл одоо хамт энэ хэд байгаа ингээл. Яг го дарга бас нэг хамтлаг маамтлагаа сайжруулчих гээл нэг дүүргүүдээр хөгжим тоглодог цагдаа магдаа нарыг судлаад ингээл судалгаа хийгээл явахгүй юу. Тэгэл би нэг нүдэнд нэртэл би ч өөрөө бас юу яагаал тэгэл шалгуулж анх одоо энэ гэрэл хамтлагт орж исэн юм төвхтэй. Зөв зөв. Манай бас ретро аккордод говь сүмбрийн манай Бачаргалын туранда хайрхан нэг тий юу яадаг говь сүмбрийн даргаар очсон байж байгаад бас замын говь сүмбрийн цагдаагийнхан бас орж исэн. Хоёр ч дугаар хийгдсэн. За пионер дарга талигч пио дарга хин гав аяг урандаа мөн орсон. Манай нэвтрүүлгийн Шторконд явдаг тий. Тэгээ мөн морин хуурч орсон мөн юун дээр. Ер нь замын цагтаад бол хөгжим тоглодог маш олон хүн байгаа шүү тий. Одоо энэ олон нийтийн хуйгаа чинь энэ сая олон нийт урьдчилан сэргийлэх гэж байгаа юу руу очсон. Бас манай Баянгол шүү дээ. Тэгээ хуйгаа чинь Баянгол байсан. Бас Баянгол. Тэгээ энэ замын цагдаагийн хамтлаг дандаа Баянголоос өгшөлтэй байгаа юм бас тий. Энэ бол тийм шүү. Ер нь тийм шүү. За дараагийн дуу байна. Ээжээ дурсан. Ээжээ дурсан. Энэ дууны түүх гэх юм бол бас их сонио. Энтэй аймагт байж хат Лусан жамсын Их Баатар гэдэг манай найз. Тэгээ манай холын аянд явж байгаад тэгээд эргэж ирэхэд нь ээж нь хүрч ирсэн. Тэрэндээ зориулж бичсэн дуу. Их сайхан дуу. Тэрийг дуулахаар өөрөө очих гэдэг нь шүү дээ. Манай ээж манай амцэрэмч гэсэн. Манай нөтөөч гэсэн тий. Бас нэг явцдаг их гоё дуу. Аа зөв. Манай энэ одоо тоглолтод дуулагдах дуу бол ер нь их хвчлэн хайр дурлал Нутгаа сонссон тийм ээ. Нутаг за нөхөр ч юм уу тийм ээ. Аав ээж нөхөр тэгээ цагдаа цэргийн гэдэг ингээд ийм дуунууд л орсон байна. Аян хийсэн гинэ? Аян хүрлээ. Хүрлээ. Зүсэр бороотой шөнөөр зүүдэн дээрээ ээжээ хөгшин шар муу хүүгийнхээ хөглөж яваагийн хараарай. Бороо борооныхэн ботон сэвшээ салигтай амнаас үнтэй нутагтаа асгарч явандаа хүүчин. Цагаан манантай үрээ цайлган үрээн үнэрлэрээ байсгээ таныгаа сандаг шүү бадаг шүдий минь чагнарай. Бороо борооныхэн ботгон сэвшээ салигтай амнаас үнтэй нутагтаа асгарч явандаа хүүчин. Бороо борооныхэн ботгон сэвшээ салигтай амнаас үнтэй нутагтаа асгарч явандаа хүүчин. Шөнөөр зүүдэн дээрээ ээжээ хөгшин шар муу хүүгийнхээ хөөлж яваагийн хараарай. Бороо борооныхэн ботон сэвшээ салигтай амнаас үнтэй нутагтаа асгарч явандаа хүүчин. Ботон сэвшээ салигтай амнаас үнтэй нутагтаа асгарч явандаа хүүчин. Тэгээ ягаад энэ хүрлээгийн энэ олон хэдэн дуу явж байхад өөр өөр нэг хүн одоо нэг хамтлаг дуучдын дунд хоорондоо их адилхан л байгаад байдаг юм да. Арай өөр өөр л хийгээд байх шиг байна уу? Гэтэ ингээд сайн сонсохоор миний юмнууд яг адилхан л байна. Одоо манай хөгжимчд бол гадралж л байгаа. Ямайга манай темко мемко тулгын яг юм давтагддаг байхгүй ялч ч юм. Тийм тийм балах жамгоо аядуу хөгжмөө тэгэхээр бас аа тийм байна гэ хүн сонсоод мэддэг. Тэ. Аян ингээд сонсохоор ондоо юм шиг үү. Заавал нэг юм давтагдсан л байдаг өөрөө мэдлгүй. За тэгээ бидний урилгыг хүлээн авсан авч одоо үзэгчд маань сайхан аялангуй дуу хөгжим уран бүтээлээсээ толиулсан гэрэл хамтлагийнхандаа их баярлж байна. Тэгээ одоо удахгүй бас болох тоглолтод нэг өндөр амжилт хүсье. Тоглолтын бэлтгэл ажил гээд бас нэлээд юм болж байгаа баха. Зөвхөн хамтлагийнхан гэхгүй олон хүн оролцож байгаа бах тий. За бидний энэ тоглолтын бэлтгэл хийх тус болсон бас яалч одоо бас дуртахгүй болохгүй байдаг. Тэгээ нэгдүгüрт бол Монгол Болгар Тэгё компани гэж байгаа тийм. Тэрний захирал дүүрсэнгийн Лхагвсүрэн гэж. Хүнтэй бас их одоо баярлалаа гэж хэлмээр байна. Одоо гитар тоглодог манайхан бол их сайн мэдэн шүү дээ. Манайхан бол ер нь их сайн мэдэн шүү дээ. Хүмүүс их сайн мэдэн. Мэбл картоны үйлдвэрийн хамтлаг гэдэг ба тий. Тэр байсан гэдэг. Тэгээс өөрөө их хөгжим сонирхолтой. Энэ студ, энэ хөгжим, аппаратур одоо энэ хүний л юу байгаа юм. За дараагийн нь болохоор Flower тий. Flora. Flora тий. Flora компани захирал мантах гэдэг. Зөв. Тэр бүсгүй ч гэсэн биднийг одоо тийм даяд тухтай байлгах. Бид нар хөгжим тоглоод ингээл тэнд ингээл хөгжмөө бэлдээл байж ах чинь цай хоол идэж дуудал юм тий. Цай хоол орооч сундаасан. Тий бүх юмар бүх талын тусалсан. Бүтээлийг их дэмжиж шээ. Тааш гэсэн бас баярлалаа гэж хэлмээр байна. За түрүүн манай мөхөрөндөө хэллээ. Ар гэрийнхэн, ар гэр одоо тэр ажлын хамт олон. За дээрэс нь одоо найз нөхөд гээд бас зөндөө олон улсууд туссан. Тэр бүхэндээ бас одоо баярлалаа гэж хэлмээр байна тий. Одоо бас студенттэй New Star тий. Хамт төр. Хилээд бол зөндөө олон хүн байна. Бүгдэд нь одоо баярлсан шүү бид нар. Тоглолтоо та нарын нүрийг удаалгахгүй тийм ээ. Сайн тоглол. Тоглолт их гоё болох нэ. Гант төр бас бүлтэн дээр сууна гэж байна тий. Тий, тэгнэ. Манай тоглолт 2026 оны 4 сарын 5-ны 19 цагаас соёлын төвөргөнд нэг л удаа тоглох юм. Тэгээ одоо найз нөхөд цуг ажиллаж исэн одоо тэр Баянгол Октябрь дүүрэгт цуг ажиллаж исэн хүмүүс та нарын тоглолт хизээвэ очиж үзэн шүгээл одоо бид нартай яриад ингээд найрсгаар хүлээж авч байгаа нь айгүй их сайхан санагдаж байгаа. Тэгээ мэдээж манай цагдаа дотоодын цэргийн одоо ажиллаж байгаа үе үеийн ахмадууд ирээдүй болсон залуу хойч үеийнхэн маань бүгд ингээд ирж үзнэ гэж ингээд бид нартай холбогдож байгаа нь. Их талархууштай байгаамаа. Тэгээ та бүхнийгээ одоо морилон ирж тоглон сууж бидний тоглолтыг үзээрэй гэж урьж байна. Манай инх манд хурандаа тоглоно, энэ тоглолтод оролцож байгаа. Тоглолтынхаа ер нь бүрэлдэхүүн манай хамтлагаас гадна ардын жүжигчин Жохлон манай инх манд бас энэ төгөлдөр гээд бас манай Баянголд ажиллаж исэн одоо шүүх шинжилгээний ерөнхий газар ажиллаж байгаа төгөлдөр маань манай ган хоёг хурандаа маань ирж оролцсон. За тэгээд ажилтны бас манай цагдаад ажиллаж исэн Баатарууд гээд залуу хөтлөн. Ер нь бол манай цагдаагийнхан иргэн дурсах маягаар цуглаж одоо нэг үдшийг сайхан ярьж хөөрч дуутай хууртай ийм сайхан өнгөрөөхөөр төлөвлөж байгаа. Сүл чуулгынхан маань оролцож байгаа. За тий. Салхи. За за. Тоглолтын нэр ямар нэртэй тоглолт болох вэ? Монгол цагдаа. Монгол цагдаа. Аа за за. Ер нь тэр орой бол уйдхааргүй сайхан дурсам сэтрээсэн. Найз нөхдөд уулзсан, хамтдаа дуулсан ийм сайхан орой болно гэж. Гоё уулзалт, гоё тоглолт болох нэ. Одоо тайзан дээр буу өглөөтэй бол бууны дуу дуурах хэрэгтэй байдаг тий. Тэгэхээр одоо хэн багийн ахмад гитар бариад энд ч гэсэн одоо банзан гитар байгаа. Банзан гитар дээр нэг юм дуу явж өгөхгүй юу гэдэг. Тулгаа явах юм байна. Ариун бат болох юм. За тэгвэл манай нэвтрүүлэг бол энэ банзан гитарг болж явах нэг дутуу юм шиг болох гэдэг шүү дээ. Тийм, тэгвэл ерөөсөө бүгдийн мэддэг дуу чи юу гэдэг вэ? Ер нь нөгөө юу дуулчдаг юм уу? Үзэсгэлэн төгөлдөр их орон гэдэг тийм шүү дээ. Тэр чинь бас олон дурсан бас аюулгүй гоё. Миний нэг боронт дуулдаг. Тийм, яа, энэ чинь бас нөгөө open mic энэ үзэсгэлэн төгөлдөр их орон. За үзэсгэлэн төгөлдөр их орон бол шүлэг нь бол ардын орон зохиолагч зохиолч Бавган Лхагвсүрэнгийн шүлэг юм байлээ. Тий, аян бол Батгүй гэж хөгжиж байна. Тэр би тэр ягаа сайн мэдээд байгаа. Батгүй гэж хүн маань хуучин ихтлгүүрэн дээр тэр баялаг гэж хамтлаг байсан. Тэр баялаг гэж хамтлаг клавиш дуулдаг гэсэн. Манай сургууль хөгжмийн багш байсан юм байхгүй. Тэгээ бүр энэ гоё дуу шүү дээ. Энэ зохиосон дуугийн манай сургуулийн хамтлагийг баг бид нар анх дуулж исэн багш. Тэгээ олон олон төрөөг зөвхөн дөрөв хүн энэ дээр дуулдаг. Тэгээ би энэний аян чинь ягаа сайн мэдээд байна гэхлээр нэг ийм дуу зохиосон юм а гэд бид нар тэр үед сургуулийн сурагчд байсан сургуулийн хамтлаг. Бид нар ийм дуу дуулж үзчихсэн байхгүй. За тэгвэл сүүлд нь цаг үе залуучуудаар харахад одоо гавьяат аштандаг тийм дуулжсэн ингэж. Тэгэхээр ийм дуугаа хэдүүлээ. За тэгээ. Тийм ээ. Хөө бүгд мэдэн. Тэгээд нэг бас дасан дуудахад манай Ариун Бат маань бас энэ ажил үүрэг гүйцэтгэжсэн газар нь open mic зохион байгуулагдаа. Тэгээд манай хүн тэнд бас урж энийг дуулаа. Бас энэ чинь нэг хэсэг сошиал юмар нэлээд бас нэлээд явсан. Газар авсан байх. Нэрээ тий. Тий. Тэр нэг бороотой тий. Тий, тий, тий. Тий, тий. Нүр хальт оруулах гэсэн чинь яг гэхдээ рекорд хийгдээд дараа нь Зэгс хөмилэх нурын манлаар зэрвэс зэрвэс салхи толоо. Тэгээ одоо би гээс дуулаад тэгээ та нар аятайхан таарна шүү гэж хэлсэн багч юм. Манай аримч бас аяа. Оо бас ажиллаа ингэ дуугаад дуулаад. Тэгээд тэнцэн дуулсан байхгүй юу? Тэгсэн чинь хүмүүс намайг open mic-д орчингуудаа дараа нь voice-д орчлоо гэж ойлгоод байна. Нэвтрүүлэг нь ингээд дараа л намдаа гарчгаа. Уг нь бол тэрнийхээ 6 сард би voice-д бүртгүүлээд орсон юмсан. Орцсон байсан юм байна тий. А дараа нь voice нь эхлээд. Voice-д эхэлж орсон. Оо. Тий, тэгэнгүүтээ 22 он баггүй чи 22 гэж voice-д ороод тэгээд 9 сард нь тэр open mic-д орсон. Цагаан улсын цагуур урт шаргал наран надаа Зэгс хомилэх нурын манлаар зэрвэс зэрвэс салхи толоод Амин ганцхан хүсэл чамдаа жинж хайртайгаа Альмын саранг сонстол дууж чамдаа би хэлье. Хайрын их мэдээ та билээ. Ганцхан заяах нутаг минь та билээ, та билээ. Олон оддын дагуу оргил үсийн дээгүүр очих ирээдүйн зүг хүсэл хайрын дүмээ хүрэх хасын гэлва тостоо халуун сэтгэлээр бүтсэн дуугомээ. Модам шаргал талын дээгүүр уртын дуу шиг сартаа Улас зээлэг алсын асаад урт холын бодол хөөд Асын ирээдүйн хүсэл чамдаа энэг түнж хайртайгаа Альмын саранг сонстол дууж чамдаа би хэлье. Хайрын их мэндэл та билээ. Ганцхан заяах нутаг минь та билээ, та билээ. Олон оддын дагуур оргил улсын дээгүүр очих ирээдүйн зүг хүсэл хайрын дүмээ хүрэх хасын гэлва тостоод халуун сэтгэлээр бүтсэн дуугомээ. Яа, баярлаа. Social climbs to live for a few dollars more. Social likes to live like she's Аль бүжээр